Эргэн мөнхөө 29 жил маттай нөхөрлөхтөн 4-12 хантай бүх төрлийн монгол гэрийг урлаж үзсэн. Харин 3 жилийн өмнөөс энгийн монгол гэрүүдээс гадна зөвхөн хүүхдүүдэд зориулсан жижигрүүлсэн монгол гэрийг хамт урлаж эхэлжээ. Энэхүү гэр нь 5-7 насны хүүхдүүдэд монгол гэр барих арга, гэр доторх эдлэл хэрэглэл, монгол гэрийн мод, эсхий, туурга, үн тоон зэргийн нэршлиг зааж сурахад зориулагдсан гэр юм. Тэрээр 3 жилийн хугацаанд ийм 200 гаруй жижиг монгол гэр хийж цэцэрлэгүүдэд нийлүүлсэн. Цэцэрлэгийн 40 хүүхэдтэй нэг анги байлаа гэхэд ийм гэрийг 10 минутанд барих бүрэн боломжтой юм. Ядчлал монгол гэрч одоо хан үн, хаалга тоон багнаас бүрддэг юм а гэр юм бодно. Ийм гэр ч одоо ийм тавилттай байсан юм а, ийм байдгийн юм одоогоор гэдгийг мэдүүлэхийн тулд сүүлийн 3 жил дараалал хийчихнэ. Монгол гэрт байх хэвээр бүх юм байдаг. Эмэл гэр. Хүүхд төрний нэг шиг үнээр хат энэ 34 хүүхдтэй нэг шиг үнийн нэр нэ гэсэн үг шүү дээ. Одоо ханы хэд одоо 4-5 хүүхд ингээд ханаа сайхан тэнэлгээд багшин заагаад ингээд ам ингэж бодно гэхэд дараагийн ээлжин дээр бүгд төрөө боогоос урчин ханы хаамыг боогоос урчин ханы хаамыг нийлүүлээс урчин. Ер нь бол ингээд энийг энэ гэрээг барьснараа тэр хүүхд Монгол гэрээ барь сурнал гэсэн үг. Монгол гэр 3000 гаруй жилийн тэртээс өнөөгийн бүтц хэлбэр хийцээ олсон гэж түүхчид үздэг. Загвар шийдлийн хувьд нүүдэлчин ахуйламжилттай төгс нийцсэн өнөөч хэрэглэн нэмэгдэж дэлхийн олон улс оронд Монголын нэрийн хуудас болж яваа жинхэнэ монгол суц. Тийм ч учраас монгол хүүхэд гэрт амьдрдаггүй, амьдрахгүй байлаач гэсэн гэр барьж мэддэг, гэрийн эдлэл хэрэглэл, эд хогшлын нэршлиг нь мэддэг байх хэрэгтэй гэдгийг тэрээр хэлж өгсөн юм.